Стримийн ертөнцийн iShow Speed. Тэрээр хэдэн хоногийн өмнө Монголд ирнэ гэдгээ зарлаж баггүй шуугаан дэгдэгээд байгаа байлээ. Darnwoodgan Junior. Гэхдээ хүмүүс түүнийг iShow Speed гэх нэрээр нийтлэн мэднэ. iShow Speed өөрийн өвөрмөц инээтэй байдлаараа хөгжилтэй реакшнуудаараа YouTube, Twitch маш хурдан танигдсан дэлхийн алдарт стример билээ. Түүнийг мэддэггүй юм аа гэхэд түүний зэрлэг хараншин, энержетик байдал, орилго гэх мэт клипүүдийг нь үзсэн л байж таараа. Guess what? What's up? You got $1 million? Guess what? What's up? Tell me. Guess what? What's up? Guess what? What? I'm gay! Speed 15 настай байх үедээ NBA 2K, Fortnite гэх тоглоомуудыг тоглодог байлаа. Цар тахлын буюу 2020 онд түүний контентууд галзхил дөрүүлсэн хэдхэн сарын дотор сая subscribers-ыг хүртсэн билээ. Гэтэ Speed-ийг тэр амжилтанд хүрэхсэн ганц зүйл бол түүний дахин давтагдчихгүй энержетик зан араншин байлаа. Тэр үйлдэлүүдэд үзэгчд нь хайртай байсан бөгөөд түүний үзэлт маш хурдтай нэмэгдсээр л. Үүгээр зогсолгүй тэр бусад олон хүмүүстэй хамтарч олон ч дуу гаргасан. Та түүний энэ зан араншинд нь дуртайч бай, дургуйч бай. Түүний эрэлт бол үзэлт нь ойрын хугацаанд л удаачрах шинжгүй байгаа билээ. IRL гэдэг нь in real life буюу бодит амьдрал дээр гэсэн үг юм. Стримерүүд зөвхөн тоглоом тоглодоггүй, өөр газруудаар аялан тэргээ стрим болон хийдэг. iShow Speed IRL стрим хийгээд нэлээдгүй хугацаа өнгөрчээ. Тэрээр олон орнуудаар аялан орон орныхаа фэнүүтэй уулзч стрим хийж тэрэн төсөөшгүй их үзэлтийг олдог байна. Тэрээр Солонгос, Япон, Бразил гээд 30-40 орнуудаар 100 газруудаар аялаж стрим хийгээд байгаа байлээ. Харин одоо тэрээр Монголд ирэх гэж байна. Тэрээр хятад улсаар зочлоод тэндээ 2-7 хоногийн хугацаанд хэсэг газруудыг зорин дараа нь Монголд болон Гонконгд очих төлөвлөгөөтэй байгаа байлээ. Яг хизээ иргэн тоглогдоагүй ч эх өдөр нь хятад, Хонконг гэх улсуудын дараа байх. Ийм том хэмжээний стример Монголд ирнэ гэдэг нь бидний хувьд маш том боломж.